За сор гишмэр кампан өнөөдөр тэмээний ноосыг боловсруулахад тохиолдох хүндрэл бэрхшээл тэмээний ноосоор бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжгүй сэдвээртэй ийм одоо хэлцүүлэгт оролцож ийм сэдвэрээ бол ихтгэл тавилаа. Сор гишмэр кампан 2013 онд нийтдээ 182 тонн тэмээний ноос орон нутгаас худалдаж авсан байж байгаа. Үүн дотор Өмнө Говь аймгийн Хан Богд сумнаас 70 гаруй тонн, Өмнө Говийн Баян Ховоо сум 30 тонн, Өмнө Говийн Ноён Сэврэн сумууд гэх мэт Өмнө Говийн нутгаас бол 130 тонн тэмээний ноос авсан. Мөн Дунд Говь аймаг, Баян Хонгор аймгийн Гэрэт одоо Малчтын хоршоо орон нутгийн одоо хоршоодуудаас тэмээний ноос худалдаж авч одоо үйлдвэрлэлийнхаа үйл ажиллагааг явуулж байна. Сор гишмэр кампан Монгол улсын дотоодын зах зээл дээр буюу Монголын одоо шүлжмэл бүтээгдэхүүн хийдэг үйлдвэрүүдийг сүүлийн одоо 7-8 жил ээрмэл утсаар хангаж байгаа. Тэмээний ноосыг босруулж дан болон давхар өвчтэй утас үйлдвэрлэж шүлжих үйлдвэрүүдэд ээрмэл утсаар хангадаг ийм үйлдвэрээ. Тэгээд манай дотоодын шүлжмэл бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг дээлэн компани бол Сор гишмэр компани үйлдвэрлсэн 100% тэмээний ноосон ээрмэл утсыг одоо хэрэгэлдэг. Энэгээрээ бол компанийн үндсэн үйл ажиллагаа бас ингэж явагдаг. Мөн бол сарлагийн хөвөр, ноолор бас босруулж бас утас хийдэг. Голдуу бол тэмээний ноосон утсаар бол төлхөө бас үйлдвэрлэе явуулдаг ийм компани байгаа. За тэмээний ноосыг босруулахад маш их хүндрэл бэрхшээлтэй. Тэмээний ноос тэмээ гэдэг амьтан маань бол одоо түрүүн бас ноосны ноолорны холбооны илтгэгч Яндан сан бугаан илтгэлд гарлаа. Шин нэмхийн илтгэлд гарлаа. Тэмээний ноос одоо маш их шороотой байдаг. Тэмээ маам нь бол үнсэнд, хужранд маш их хөрөөдөг одоо ийм онцлогтой амьтан. Тэгээ үйлдвэрлэлийн шат амьсгалд бол их шороотой, тоостой, ажилчтай ажиллах орчин нөхцөл, үйлдвэрлэлийн одоо агааржуулалтын систем энэ бол хүндрэл бэрхшээл тохиолддог. Тэгээ энэ бүх одоо бэрхшээл хийгээ одоо даван туул шийдвэрлж, шашаатанд нь шийдвэрлж энэ компани бол үндсэн үйлдвэрлэлээ бас тэмээний ноос нь чиглүүлдэг ийм компани юм аа. Өнөөдөр оюут толгой төслийн орон нутгийн хөгжлийн одоо хэлцээс санаачлан Грэгэ Партнерс компаниас санаачлан тэмээний ноос үйлдвэрлэгч компаниуд тэмээний ноосыг бэлтгэн нийлүүлж байгаа говийн одоо хоршоодуудын төлөөлөл, малчтын төлөөлөл ирсэн байна. Тэгээд энэ одоо сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энийг зохион байгуулсан одоо хүмүүс үдэж хуя худалдаа ажилтны тахим оюут толгой төслийн хамт олон Монголын ноос ноолрын холбоо, ноосон бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэй холбооны энэ удирдлагуудад бол байрш талархалгаж байгаа илэрхийлж байна. Тэмээний ноосор бол хоошууд нэмүү бүртгэж бүтээж тэмээний ноосон бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг яавал бид нар одоо сайжруулах вэ гэдэг талаар одоо ярилцж байна. Одоо бол тэмээний ноосор бол Монголын зах зээл дээр 12-1, 24-2 гэсэн номерын утсууд хийж байна. Энэгээр бол нэхмлийн болон шүлжмлийн зорилттой хийж, нэхмлэр нь бол плед, шайл, оролт нэхмлийн үйлдвэрүүд хийж байна. Шүлжмлийн үйлдвэрүүд бол одоо ноосон цамц, мак, кардиган, ноосон өмд, бэлийн аймс, малгай оролт зэрэг ийм бүтээгдэхүүнүүд хийж байна. За засгийн газраас 2012 онд 12-13 оны хичээлийн жилд сурагчийн дүрмт хувцсыг одоо үйлдвэрлэх явцад одоо Монгол хөний ноосоор үйлдвэрлсэн мак кардиганоодыг өмсүүлэх ийм зорилт тавьж ажилласны үр дүнд бас манай одоо ноос ноолрын холбооны 54 гишүүн компани энэ жилийн туршид 2-4 сарын хугацаанд ажилтай байж ингээд энэ мак кардиганы утсыг угаах үйлдвэрүүд маань ноосын угаа, самнах үйлдвэрүүд маань ялгасан самнж, ээрх үйлдвэрүүд маань ээр, шүлжих үйлдвэрүүд маань шүлжиж нийтдээ 54 үйлдвэр энэ ажилд оролцож энэ ажлыг болов хийгээд одоо шүлжмлээ хийж дуусаж одоо сургуулиудад хүлээлгэж өгч байгаа. Ийм байгаа. Эхний ээлжийнхээ гэрээт ажлуудыг бүгдрийг хийж дуусгаж байгаа. Ийм байна. Тэгэхээр засгийн газар маань одоо бас мөн тэмээний ноосоор одоо утас үйлдвэрлэе тэр утсаар бол бас даавуу дарааг үйлдвэрлж хагаад уул уурхайн салбарын барилгын салбарын замын одоо байгууллагуудын ажилчдын дүрмт хувцсуудыг үйлдвэрлэх ийм ажил бол бас байж болох талтай байна. Тэгэхээр энэ ихний туршилтуудыг хийж одоо сор гишмэр компани дээр 50% Монгол хөний ноос 50% тэмээний ноос орсон нарийн номерын утас үйлдвэрлэж одоо дарааг үйлдвэрлүүлэхээр ажил одоо ажилтаа орцсон байж гэн эрх ажил нь дууссан одоо нэхэх ажилтаа ороод байж гэнэ. Тэгэхээр энэ тэмээний ноосоор бол хийсэн бүтээгдэхүүн дахиж торомны ноос гэж
одоо ашилтдаг сайхан одоо ийм түүхэд байгаа. Төрмийн нос маань бол 15.5-аас 16 микронтой ийм байгаа. Тэгэхээр төрм нэг настай, хоёр настайгаас шалтгаалж микрон нь 15.5-аас 16.5 дотор байдаг. Тэгэхээр төрмийн носыг босруулж одоо брендинг дэлгүүрүүдэд одоо тавигддаг тэр маш нарийн номерын утсаар хийсэн одоо 60 номер, 80 номер одоо 90 номерын утсаар үйлдвэрлсэн ийм шайлууд үйлдвэрлэх энэ үнд одоо хийх шаардлагатай. Үүний тулд бол хялгас ялах шугамуудыг шинчлэх шаардлагатай. А нарийн эрх машинууд оруулж ирэх шаардлагатай. Нарийн нэхэх машин оруулж ирэх шаардлагатай ийм байгаа. Тэгвэл одоо Монголын зах зээл ноолуураараа болон ноосороо гүн босруулалтын одоо технологи нэвтрүүлж нарийн нэхмэл үйлдвэрлэх боллоо хөгжөхөд бол утгахгүй цаг хугацаа одоо бид нарыг хүлээж байна гэж ингэж ойлгож байна. Тэгээд та бүхэнд их баярлалаа.